Сайн байна уу? Та бүхэндээ Hansa брендийн OMP 6251 WGH кодтой тавилганд суурилдаг төрлийн ишил сорогчийг танилцуулъя. Ажиллагааны заавар нь эхлээд асаах товчлуур дээр дарах байгаа. За, асаах товчлуур дээр дарсны дараа гэрлээ өгч болно. За, ажиллагаа нь 1, 2, 3 гэсэн шатлалаар ажиллах боломжтой. Хэрэгцээндээ тохируулаад шатлалын тодотгоог нь та бүхэн тохируулан байршуулах боломжтой байгаа. За, хоолойнд холбож болно, фильтр ашиглаж болно. За, байрших явц нь бол доошоо харж байрших байгаа. Зөвхөн энэ нарийн эврэг нь ил харагдана. Хоолойны диаметр нь 120 см-ийн диаметртэй бүтээгдэхүүн. За, хэрвээ та хоолойнд холбох боломжгүй бол фильтр ашиглах боломжтой. За, энэхүү хэншим сорогчны маань фильтр нь сеткийн таган фильтрийг салгаж аваад энд харагдаж байгаа моторонд нь та бүхэн маань хоёр төрлийн фильтрийг суурилуулан буцаагаад тагийг таглаад ашиглах боломжтой. За, мөн тавилганд суурилдаг төрлийн хэншим сорогч учраас та тавилганы нарийн хэмжээг мэдээллийн ажилтнаас аван ашиглах боломжтой байгаа.